1 2 3. Хэрхэн 0-д цэвэрхэн бие засах вэ? Энэ нэг амархан. Та ер нь бол суул тураас сөхөд л болно. Одоо харж байна. Одоо энэ бол суул тур сөхлөө. Тэгээд л бие засна. Тэгээд хаал гарчихсан. Тэгээ яаж харуулах гэдэг юм бэ? Тэгэхээр за хаач энэ ямар ч биелнэ хүмүүс юм. Энэ үнэн шүү. Хаач. Яаж хүн тэрэх вэ? Энэ нэг амархан. Одоо харж вэ? Яг. Аа. Хамуудаа би чадлаа. Жогоо биз. Баярлаа. Йоо, за яа. Яаж он удаан жил дарга гих вэ? Энэ нэг амархан. Та хоёр намд хоёуланд нь долгионд болно. Хэрв та долгион чадвал заяа. Улсын бүртгэлийн дарга, хөрөнгийн биржийн дарга, мэрэгжлийн хяналтын дарга, аймгийн засаг дарга. Тэгээд улсын хурлын гишүүн болж чадна. Одоо харж байна. A few moments later. Дарга би тэгээ зүгүүн чинь барь. Бариад өгье. Сайн байна. Баярлалаа. A few moments later. Сайн байна уу дарга, би тэний хутлыг авчиад өгье. За за. Сайн байна, сайн байна. Баярлалаа. Many months later. Хамуудаа би чадлаа. Яаж шөнийн нислэг нэвтрүүлэгт орох вэ? Энэ нэг амархан. Хоёр сонголт байгаа танд. Эхнийх нь та ухаантай, цэцэн, хөөхөн, царайлаг, өндөр биетэй, гоё биетэй, юм бүтээсэн авьяастай байхад л болно. Харин хоёр дахь сонголт нь та худалч, хулгайч, дээрэмчин, жоохон маанаг, мангар, тэнэг их тийм толгойдоо юмтай эсвэл өвчтэй байхад л болно. Ер нь бол танд зөвлөхөд хоёр дахьын дагуул тэр нэвтрүүлэгт орох илүү шанстай. Одоо харж байна. Секс хийж үздэг юм. Ямар мэдрэмж авд юм. Секс хийж үзье. Харж байгаа үед би орсон байгаад би ихтэй маанаг төрлөөр нь орсон. Баярлалаа.